이들 연구성 허여로니 허여 사람의 내기니 어떨 옷에 걸어도 예지 도스 좋아도 나라 대트크린 너 김직 고론조 고론조 대패스닉 두론조 타운 타운조 얻었어 그들 인 내미들로 도화 위에 함도딩 어떠 허브도 사람 밑에 배선 보도 좋은 어떨 몽골스인 자신 같더 이 네틴스키 보러 어떨듯이 Монгол банк мөнгөний бодлогыг одоо зөв явуулагын үндсэн дээр айхтар их барааны үн нэмэгдэж хан шуналт бий болж үүнээс шалтгаалаад тухайн үед 350 мянган төгрөгөөр авч яасан бараа өнөөдөр яг тэр одоо тэтгэврийн нэмэгдэл 500 мянгаар авахд одоо хүрх хэмжээний бараа заримдаа хүрхгүй хэмжээний өөрөөр бараа бүтээгдэхүүний үн бараг зарим бараа бүтээгдэхүүн бол нэг дахин зарим ихэнх нь бол 40-50% өссөн байж байгаа. Энэ бол одоо ахмадуудын амьдралд маш тийм хүнд цохилт өгч байна. Тийм учраас энэ өнөөдөр энэ ахмадуудынхаа тэтгэврийг нэмэгдүүлэх ялангуяа одоо тэтгэврт шинээр гарч байгаа 7 жилээр бодуулж байгаа тэр иргэд бол өнөөдөр бүгдээрээ нийт тэтгэвэр авахчдын 85-аас 90% бараг 88% бүгдээрээ бүрэн тэтгэврийн доод хэмжээ 400 мянга, хувь тэнцвэрлэсэн тэтгэврийн доод хэмжээ 400 мянга, бүрэн тэтгэврийн доод хэмжээ 500 мянга л авчихна шүү дээ. Бүгд тэгж бодуулж байна. 7 жил тогтвортой ажил хийдэг хүн ерөөсөө алга. Ховд аймагт нэг сумын орлогч хийжсэн, мал эмнэлгийн тасгийн дарга хийжсэн, тэгээд мал эмнэлгийн мэрэгжлийн хийжсэн хүн насаараа өндөр цалин авч явжгаад дундуур нь ганцхан одоо 500 мянган төгрөний одоо цалин авахад л тэр хүний тэтгэвэр 24 мянган төгрөгөөр буурч шүү дээ. Тэгэхээр 7 жилийн туршид одоо тогтвортой ажил хийдэг хүн бол Монгол улсад үнэхээр байхгүй. Тийм учраас энэ тэтгэврийн доод хэмжээг тэтгэврийг тогтоохдоо 7 жилийн дунджаар биш 5 жилийн дунджаар бодох энэ одоо хуулийн төслийг яаралтай хэлцүүлж өгөөч гэж хүсээд байгаа. 6 тэрбум төгрөний нэмэгдэл хийгээл одоо энэ 5 жилээр бодчих юм бол одоо нийгмийн даатгалын сангаас гарах зардал чинь 6 тэрбум байгаа маа. Энэ одоо хөшөө дурсгал босчих оронд амд бурхад болсон ахмадуудаа нэг хідэн дөрг харамлахгүй энэ одоо шийдвэрийг гаргаж өгөөч, энэ хуулийг хилцүүлж өгөөч гэж та бүхнээс хүсэж байна. Энд ч одоо баахан ахмадууд сууж байна. Та бүхэн одоо миний хуулийг дэмжиж байгаа үстэ. Тийм учраас одоо энэ гишүүдд бас сайн шаардаж өг. Энэ группт ороод одоо энэ ойрхон тойргийн гишүүд рүү хандаж үгээ хэлцгээ. Энийг ерөөсөө ингээд нэг юм албан тушаал ботсон нэг хідэн гөлөөсөн нөхдүүд энэ их хурд дотор суугаад байгаа шүү. Анхаараараа нөхдүүд. За бид нар бол ер нь 7 жилийг 5 жил болгох асуудал бол 2019 онд орж ирсэн. 2019 оноос хэрэгжиж эхэлсэн. За энд бол нэг 40 тэр хууль батлагдсанаас хойш нэг 47,000 орчим хүн одоо хэрвээ эргэж үйлчлүүл одоо хамрагдахаар юм тооцоол байгаа. Жилд бол нэг 15,000 орчим хүний тэтгэвэр тогтоолттой холбоотой яг энэ асуудал яригдана. За жилдээ бол нэг 20 орчим тэрэм төгрөгийн зардал гарна гэсэн ийм наривчсан тооцоолуудыг одоо бас манайхан хийсэн гэдгийг бол хэлье. За бид ер нь одоо урт хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлэхгүй хувь хэмжээ бол хിവэрэ байна. А гагцхүү тэтгэвэр гарч байгаа хүмүүс бол тэтгэвэр нь одоо нэмэгдэх энэ нөхцөл боломж нь бол энэ хуулийн үр дүнд бол бодитоор бий болно. За ямар их үүсвэрээс вэ? За нэгдүгээр таны хэлдэг за тэтгэврийн дунджийг одоо 2019 оноос эхлээд одоо 6 тэгээд 7 жилээр одоо тооцсноос болоод одоо бид тооцоо хийсэн. Энэ нэг тэтгэвэр авахч дээр бол нэг 60 дунджаар 60 орчим мянган төгрөгийн одоо ийм одоо зөрүү үүссэн. За бид 5 жилээр дунджийг тооцдог болохоор 19 оноос за өнөөдрийг 22 оныг дуустал нийтдээ 48 орчим мянган ахмадуудын тэтгэврийг бол залруулах юм шаардлагатай байгаа. Илүү багаар тогтогдсон байгаа хүмүүс. Энд бол бид асуудлыг шийднэ.
За мөн түншлэн 23 онд бол нэг 20 орчим тэрбум төгрөгийг бид энэ одоо баг тогтоогдсон хүмүүсийг одоо нөхөж олох дээр 19-оос 22 онд бол нэг 60.4 тэрбум төгрөгийг одоо нөхөж олохоор бид сангийн хамтаа тооцоогоо нийлүүлсэн. Энийг бол хууль хэрэв батлагдах юм бол нөхөж олгоод ингээд явна. За хамгийн гол таны асууж байгаа одоо хамтын тэтгэврийн зарчим тэтгэвэр өвлөгддөг бах энэ зарчим бол таны ярьж байгаа нэрийн дансыг мөнгөчсөн байхдаа нэгт холбоотой юм аа. Одоо нэрийн данс мөнгөчсөн үгүй хийсвэр бичилттэй. Тэгэхээр бид нэр энэ хамтын тэтгэврийн зарчим юм тэтгэвэр өвлөгддөг байхыг энэ асуудлыг бол дэвшүүлж байгаа. Хэрвээ одоо хайны ижил нь одоо асарх юм бол хайны ижилний тэтгэвэр нь одоо шууд 20% нэмэгдэж чахаар нэгдүгээрт хоёрдугаарт энэ тэтгэвэр нь болол одоо тодорхой хувь хэмжээгээр өвлөгддөг байхаар зохицуултыг хийж өгсөн байгаа. Энийг хийхийн тулд нэрийн дансыг зайлшгүй мөнгөжүүлэх ёстой. Тийм учраас энэ мөнгөжүүлэх асуудал дээр бид нэр бас маш онцгой анхаарат. Хамгийн гол яагаа хэрэгжихгүй байсан бэ гэхэлэр мөнгөжөөгөө хийсвэрээр бичигддэг. Маш их хэмжээний мөнгө хэрэгтэй байдаг. Тийм учраас бид нэр энийг хамгийн түрүүнд болвол одоо байгаа шимтгэлийг нэмэхгүйгээр 2% одоо төлж байгаа 2% мөнгөжүүлнэ. Энэ бол дээрээс нь нэмээд байгалийн баялгаас олж байгаа үр шимээр энэ одоо нэрийн дансаа үе шаттайгаар мөнгөжүүлээд хагас хуримтлалын тогтолцоонд шилжээд ингээд цаашдаа одоо олон чухал энэ зохицуултуудыг тэтгэврийнхаа нийгмийн даатгалынхаа шинжилгээ хүрээнд хийгдэе гэдэг ийм одоо судлыг төвшүүлж байгаа.